Монгол Улсын боловсрол сургуулийн түүх нийгмийн ухааны 2 дугаар курс оюутан байна. За, өнөөдрийн заах хичээл маань ялалтын нөхцөлийг зөв бичих мэдлэгт болох гэсэн хичээл байна. За, үйл үгийн нөхцөлтүүлэн холбох нөхцөлийг ярина. За, эхнийх нь болохоор ЖЧ, дараагийнх нь болохоор тал, тал, бал, вал, ил гэсэн нөхцөлийг болохоор зэрэгцүүлэн холбох ч нөхцөлийг болохоор хатуу тэвсрээр төгссөн үг нь Ж эгшиг болон зөөд нэвсээр төгссөн үг нь залгана. Бусад нөхцөлийг болохоор үйл үгийн төгсгөл тушуул залгана. За, Ж нөхцөл дээр одоо жишээ нь олж, хүсэж, бэлдэж, тал одоо нөхцөл дээр болохоор хүстэл, бэлдтэл, бяхлаар нөхцөл дээр босмоор, хүсмээр, за бал нөхцөл дээр болохоор бэлдвэл, хүсвэл, эвч нөхцөл дээр болохоор довтловч гэсэн одоо юм жишээ байгаа. За, дараагийнх нь болохоор хамын энэ огоо, удацлахын а, магц, саа, инга, ингул гэсэн нөхцөлүүд байгаа. За, эдгээр нөхцөлийг залгахдаа болохоор эгшгээр төгссөн үг шууд залгаж, гүйлгч төгссөн үгэнд болохоор гэц жигээ бичнэ. За, хамын энэ нөхцөл дээр болохоор одоо хүсэн, бэлдэн, за а нөхцөл дээр болохоор одоо бэлдээ, хүсээ, магц нөхцөл дээр болохоор хармагц, бэлдмэгц, саар нөхцөл нь болохоор харсаар бэлдсээр, ингаа нөхцөл нь болохоор харангаа, бэлдэнгээ, ингуут нөхцөл нь болохоор харангуут, бэлдэнгүүт гэсэн нөхцөлүүд байгаа.